Улсын хурлын гишүүн Баттулга тойргийнхоо дэмжигчдтэй хийх уулзалт үргэлжилж байна. За далайн түвшнээс дээш 2000 метрийн өндөрт орших газар зүүн өвөрмөц онцлогтой гурван булаг сум хөгжиж байгаа алслагдсан сумдын нэг. Сум орон нутгийн хөгжиж байгаа нь ардчиллыг сонгосны ач буян гэж нутгийн иргэд олзуурхаж байна. Яг манай Баттулга гишүүн мөн ингээд дахин орон нутгийнхаа төлөө ард түмнийхээ төлөө гэсэн сэтгэлтэй. Аа тэгээд яг ардчилсан намын арын ч манай чанаас одоо 2-3 удаа сонгогдчиход байгаа. Тэгэхээр манай энтийн ихтгэл сайхан өндөр үнэн сайхан хүн гэдгээр нь бас ажил хөдөлмөр их хийсэн, бүтээн байгуулалт өгөл хийсэн тийм л хүн. Гурван бүлэг төлөөд их ажил хийгдэж байгаа. Эрчимчнээс хэсүүлээд одоо энэ цэсэргийн барилга, энэ цагдаагийн барилга энэ бүгд ихэд их ажил хийгдсэн. Одоо Монгол төдөөсөө тэр хөгжлийг бол маш өндөр түвшинд авч явж байгаа гэж байна. 83 хэмжээнд л. Одоо 83 одоо 21 аймаг дотроос хамгийн хөгжтэй аймагт одоо бараг орж байгаа. Сум орон нутаг хөгжиж байгааг иргэд инхүү хэллээ. За энэ удаа иргэдийн итгэлийг дан ажиллаж байгаа Баттулга гишүүнийг дахин нэр дэвшиж байгаад гурван булгийн иргэд талархаж байгаагаа илэрхийлсэн юм а. Гурван булаг суманд оршин суух иргэдийн нас залуучсан байна. Энэ нь таатай мэдээч за хөдөлмөр эрхлэлт тулгамдсан асуудал байсаар иржээ. Мөн энэ суманд уулуурхаан олборлолт хийгддэг гэвч өрөгөөж өгснө нь хангалттай биш байгааг иргэд уулзалтын үеэр хөндлөө. Ингээд иргэд харахад бол бидний Монгол улсын маань эдийн засаг гэд ярьдаг, санхүү гэд ярьдаг, өргөмөг төсөв гэдэг юм маань ямарсуу байдлаар бүрэлдэж байгаа. Яагаад бид нар өнөөдөр энэ ихтийн санхүүгийн хувьд ядуурлаа, эдийн засгийн хувьд бас нэг хөршийн хараат болчихоо гэдэг нь бас дүгнэн цэгэн ярихтын үе ирчихэл байгаа юм аа. Уул уурхай бизнесийг дүрсгэл бид нар 20 жил явлаа. Ингээд уул уурхайтай явж байгаа нь уул уурхай үн түүхийдээ унахад Монгол улс илэрхий. Тэр уул уурхайтай холбоотой асуудлыг бид нэг 16 оны сонгуульд одоо сонгогдсон 76 гишүүний олонх нь Монголоо гэсэн сэтгэлтэй уул уурхайг төшөөгөө тийм хүмүүс байгаасаа гэж үзэж байна. Баянгар аймаг өнгөрсөн 3 жилийн хугацаанд түүхэнд байгаагүй бүтээн байгуулалт хийгдсэн. За тодруулбал аймгийн Улаанбаатар хоттой хатуу хүчилттэй автсамаар холбосон. Мөн инженерийн шугам сүлжээг гэр хорооллолд нэвтрүүлсэн гээд нийгэм рүү чиглэсэн хөрөнгө оруулалт олон хийгдсэн юм а. 2004 оны сонгуулиар баянгарчууд зам эрчим хүч гэсэн асуудлыг хүнддэг байсан бол одоо энэ асуудал бүрэн шийдэгдэжээ.